дэлхийн эдийн засаг хаашаа явах юм бэ? Олон улсын инфляци яах юм бэ? Тэг амиг гол автоматагийн багц дотор Dow Jones, S&P 500 гих мэдчлэн олон улсын хувьцаа индексуд байгаа. Тэд нар сүүлийн үед буурч байгаа. Тэг энэ буурлалт яах юм бэ? Яагаад ийшээ хөрөнгө олт хийж байгаа юм бэ? Хэр удаан хөрөнгө олт хийх юм бэ? Одоо зарах ёстой юу гэсэн энэ тухай би тайлбар өгч чинь. Тэгвэл видеогаа эхлүүлэхээс өмнө энэ бичлэгийг хэдүүлээ заавч хамт харах ёстой гэж бодож байна. Энэ одоо хин юм бэ гэх юм бол Америкийн ерөнхийлөгч Джо Байден. Anyway, the best way to get something done, if it holds near and dear to you that you like to be able to, anyway, from Charlotte, one another line going from in Florida down to Tampa. You know, on Irul Arctin. Yeah. Nutni yatsi. And Joan Shingang, Shanga, 159,000. That can be defined in a single word. I was going to put him. The idea that Los Angeles what am I doing here? Yeah, what are you doing right there? Do you eat? We haven't been able to communicate it in a way that is. Let me say another way. But the nature, not a solid meeting with. Then бичлэг дүнгэж үчигтэр гарсан. Okay? Тэгэхээр юу хийж байгаа юм бэ гэх юм бол Джо Байден дагч нурлугаа ярьж байгаа хэвлэл мэдээллийн хурл хийж байгаа. Тэгээд одоо ярьж байгааг нь сайн сонсороо. Англи хэлгүй байгаа хүмүүс мэдчихээн. Тэгэхдээ би орчуулад өгчээ. Окей. Бид нарыг юу хийж чадах төсөөлөв. Дахиад 4 жил хөдөлөө хамт үзье. Тэгээд юу уншсан бэ? Юу хэлсэн бэ гэх юм бол пауз гэж хэлсэн. Тэ завсарлие. Тэрний үгс үг юм бэ гэх юм бол цаанаа нэг дэлгэцсэн дээр Джо Байдны хэл үгнүүд нь явж байгаа. Тэ. Тэгээ мань хүн юу хэлэх хэрэгтэй байсан бэ гэх юм бол дахиад 4 жил үзье. Тэгээ чимээгүй байх хэрэгтэй байсан. Яг гэх юм бол пауз хийгээрэй гэж байгаа байхгүй. Тэрийг нь уншицсан. За. Хинч гайхгүй. Одоо хүмүүсийн ингээд чарлж байгаа юм сонсоорой. Тэгэд хүмүүс тэнд жүжигч нь дуудсан байгаа тий. Зөв худлаа чимээ гаргад хүмүүс. А одоо ингээд 4 жил дахиад гэсэн юм байна. Окей. Ийм хүмүүс одоо дэлхийн хамгийн том эдийн засгийг өдөрч байгаа. А хамгийн том цэргийн одоо хүчийг өдөрч байгаа. А дэлхийн хамгийн хүчтэй тий цүмэн зэвсэг гих мэт шин бүгдийн өдөр та явж байгаа. Гэт төсөөлчих заяа. Бурхан байна. За. Окей. Тэгээ дүнгийн сая Америкийн эдийн засгийн тухай мэдээлүүд нь гарсан. Юу гарсан бэ гэх юм бол инфляц 3.7%-тэй байгаа. Өндөр гэсэн үг. Эдийн засгийн өсөлт маань 2.4%-тэй байснаа. Өнгөрсөн улиралд саяхан 1.7%-тэй гарсан. За. Тэр юу үзүүлж байгаа юм бэ гэх юм бол инфляц эдийн засгийн бодит өсөлтөөс илүү явж байгаа юм байна. Тэгээ энийг одоо юу ч нэрлэдэг юм бэ гэх юм бол stagflation гэдэг юм. Stagnating economy одоо өсөхгүй байгаа эдийн засаг. За тэрэн дээр нэмээд инфляц үсэж байгаа. Окей. Тэгээ компаниуд цомхтл хийж байгаа. За тэгээд нэмээд дүнгийн сая технологийн хөвцаанууд нэлээд хөөсрөөд тэгээ аягүй хурдтай өсөөд одоо буцаа газар руу буурч байгаа. Тэ. Жишээлбэл Nvidia гэдэг компани. За энэ бол S&P 500 өнгөрсөн тооны хугацаанд 5200 хідээсээ ерөөхдөө нэг 5000 руу буурсан. 200 гараа буурсан байгаа. Тэ 5200 хідээс 5000 руу. Окей. 3% уналт сүртэй юу? Баг сүртэй биш. Зарим хүмүүс сандарч байгаа. Dow Jones юу хийсэн бэ гэх юм бол энэ дээрээ зураасууд нь одоо гарсан байгаа. Юу хэдэ өсөлтийн трендтэй байгаа. 22 оноос хойш. За тэгээ энэ growth channel-асаа дээгүүр гарсан харагдаж байгаа зүгээр тий. Одоо энийг хар та. Тий? Энийг хар. Энэ юу хэдэ зураасаас дээгүүр гарсан одоо буцаага зураас руугаа доошо буугаад тэгээ магадгүй энэ зураас руу буурах магадлал өндөртэй. Тэгээ өсөлт нь дууссан уу?
Зарим хүмүүс юу гэж хэлж байна гэх юм бол stagflation, инфляц өндөртэй, эдийн засгийн өсөлтгүй, тэ? 1980-ад он болж исэн. Тэ? Тухайд бас нефтний үн хашин яасан дэлхийн худалдаа жоохон асуудалтай байсан гэх мэт шүү. Тухайд эдийн засаг хувьцаанууд яасан бэ гэх юм бол одоо харчих заяа. 1971 оноос 1981 он хооронд ерөөхдөө эрчим хүчний компани хувьцаанууд нэлээн өссөн байна. 73% өссөн байгаа. Нефт олборлогдөг, нефт боловсруулдаг, нефт зардаг. За. Үл хөдлөл хөрөнгө оруулалтын сангууд ерөөхдөө ашигтай байсан байна. За, засгийн газрын бонд 6% уналттай. Тэ? Эрчим хүч нийлүүлдэг, одоо цахилгаан холбоо компаниуд 9% уналттай. За, түрүүн ярьчихсан манай автомат дотор багц дотор байгаа хувьцааны багц S&P 516% уналттай байсан. Компани бондууд 23% уналттай байсан. Компаниуд ампуурсан. Тэгээд яг үхэн бол эрчим хүч, цахилгаан, нефт тэ үнэтэй болоод эдийн засаг инфляц өндөртэй болоод гих мэдчихлэн. А. Окей. Тэгээд 10 жилийн хугацаатай Америкийн засгийн газрын бонд яасан бэ гэх юм бол 30% үнцний алдсан. Окей. За, өнөөдөр тэгтээ яг 1980-ад онтой адилхан уу? Адилхан биш ээ. За, би та хоёроо дахиад нэг үзүүлчихье. Америкийн засгийн газар 1980-ад оноос хойш ерөөдөө тэр чигтээ өөрчлөгдсөн. Америк бас тэр чигтээ өөрчлөгдөж байгаа. За, одоо та хэд Филадельфийн хотын төвийн бичлэг үзүүлээ. За, тэгээ Америкт амьдарч байгаа хүмүүс энийг баттай те ийм болж байгаа шүү гэж хэлж чадна. За, Сан Франциско те Филадельфия, Чикаго, Сан Диего, Лос Анжелес, Сиэтл гих мэт чи бүх хотууд ийм хар тамхинд донтцсон зомби гудамжнуудтай болсон. За, тэгээ гудамжинд та юу харж байгаа юм бэ гэх юм бол хог, тэгээ хэрэглэсэн тарай, тэгээ зомби. Дэлхийн хамгийн баян эдийн засаг гинэ. Иргэдүүд тоож байгаа юм байгаа юу? Байхгүй шин. За, тусгаар тогтнол, тэ татвар төлөгчийг хөндлөж байгаа юу? Харъя. За, энэ нэг сонирхолтой бичлэг зөө. За, энэ юу үзүүлж байгаа юм бэ гэх юм бол Мексикийн хилээр давж байгаа гадаад иргэн иргэн. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд хүмүүсийн таамгаар ойролцоо 5-аас 6 сая бичиг баримтгүй хөл бусаар Америкийн хэл нэвтэрч орсон хүмүүс. Нэ? Өдөр олон хэдэн мянгаар нэгэн орж ирж байгаа. Хилээ хаадаггүй. За, яа. Бараг зохион байгуулалтаар оруулж байгаа. Тэ? Тэгээд бас Америкт амьдарч байгаа хүмүүсээс асуугаар хаасайгу тэ Америк бус хүмүүс яа. Муслимууд орж байгаа, хэдтун Азиун орж байгаа, Африк хүмүүс орж байгаа зүгээр хамаагүй. Америк руу ормоор байгаа юм бол зүгээр орчихоо. Ергээд баг виза авч ордог хүмүүс нь бүр тэнэг гэж байгаа. За, энэ хүмүүс тэгээд орж ирээд юу авч байгаа юм бэ гэх юм бол халамж авч байгаа. Окей. Татвар төлөгчтэй маш их дарамт болж байгаа. За, тэгээд Америк энэ улс засгийн газар энэ дээр арга хэмжээ авч гинөө тэр хил мөлий хааж байгаа хаасан юм байхгүй. Юу гэж яна гэвэл, за, Израиль руу $100 тэрбум явуулж байгаа, Украин руу $100 тэрбум явуулж байгаа, мөнгө хэвлж байгаа инфляцийг бүр ингэ тэнгэр лөө яаж байгаа. Ард иргэдийн орлогын төвшингийг ингэ ядуурлын төвшингийг нэмэгдүүлж байгаа гэх мэдчихнэ. За, тэгээ энэ $100 тэрбум гадагшаа явуулаад хэдэн сая иргэн тэг гаднаасаа орж ирээд халамжлаад тэ дана татвар төлөгч юм мөнгөөрөө ямар үр дүнд хүргэж ийна гэх юм бол энд харж болно заяа. Энэ зас Америкийн засгийн газар гаргасан бондын хүүгийн төлөлд 12 сая явагцсан. За, 2008 он $450 тэрбум болж исэн жилийн тэ Джо Байден ирэх барихдаа заяа 580 тэрбум болсон. 4 жилийн өмнө 580 тэрбум болсон. За, тэгээ дөрөвхөн жилийн дотор энэ $584 тэрбум жилийн зээлийн хүүд төлөлт маань $1.18 болсон байгаа. Окей? За.
Тэгээ 1980 2024 оны ямар ялгаатай юм бэ гэх юм бол 1980-ад онд гадны хүмүүс, гадны институтууд, гадны хөрөнгө оруулагч нар, Америкийн дотоод хөрөнгө оруулагч нар иргэдэд бүгдээрээ ерөнхийдөө Америкийн засгийн газарт итгэдэг байсан. Окей. Арийн даач наа, бид нар алга болохгүй, бид нар дампуурахгүй гих мэт шин итгэлтэй байсан. За. Тэгээ энийг харсан байх. За зүгээр яг туусан бичлэгүүд л дээ. Мэдээч. Тэгээ таад ямар сэтгэл төрж байгаа. Тэ? За нэмээд ийм их хүүтүүлж байна. Окей. Засгийн газрын бонд худалдаж авах уу? Тэ? За. Нэмээд энэ айгуу сонголтой график заяа. 1940 он заяа. Төрсөн хүний 93% нь ээж аваасаа илүү өндөр орлоготой болсон. За. Тэгээ хартаа. Юу болж байна гэх юм бол 1950 он төрсөн хүний 80% нь ерөөхд ээж аваасаа илүү өндөр орлоготой. 1960-ад онд бол 60% нь илүү орлоготой. За тэгээд 80 хэдэн он ингэ явж байгаа. Одоо бүр амжигтай болсон байна. За энэ график харамсалтай 1980 90 оноос өмнө гээд зогсож байгаа. Тэгвэл дахиад хэлий заяа. Европт амьдарч байгаа, Америкт амьдарч байгаа хүмүүс энийг баталгаажуулнаа. Тэ. Инфляци өндөр. Байрны ханш дийлэхгүй. Орлого нь муудаж байгаа. Эдийн засгийн өсөлт нь ерөөхдөө муудаж байгаа. Иргэн тойрон гадны хүмүүс халамж аваад байгаа. Татварын дарамт нэмэгдээд байгаа. Тэ. Тэгээ татуураараа төлж чадахгүй учраас энэ засгийн газар нэмээд мөнгө хэвлээд байгаа. Тэ? За. Тэгээ юу болж байна гэх юм бол тэ энэ нь харагдчих болж байна. Энд харагдчих юм заяа. 1940 оноос хойш ерөөхдөө 2024 оны хооронд тэ Америкийн засгийн газрын одоохондоо идэвхтэй байгаа зарсан бонд. Окей. Нэг энэ график би байнга үзүүлж байгаа л та. Одоо барыг 20-ийн их 80 долларын бонд гаргацсан байгаа. Америкийн засгийн газрын үр энэ жилдээ 33 их 80 доллар болно. За, тэргээ хэрхэн санхүүжүүлсэн байх юм бол ойролцоо 25 их 80 доллар үрийн бичиг гаргасан. Тэ? Чи надаа мөнгө өгчих. Би чам тэрний оронд хүүт төлдөг. Тэ? Үрийн бичиг өгье. Хадгаламжтай яг адилхан. Тийм биз дээ. Та банкло очно. Мөнгөө байшуулна. Тэгээ жилийн дараа мөнгөө буцаагаад авч болно. Эсвэл сунгаж болно. Тэгээ тэр хугацаанд хүү авч байгаа. Америкийн засгийн газрын үрийг яг адилхан санхүүжүүлж байгаа. Энэ график дээр юу харагдж байна гэх юм бол үрийн хэмжээ дэндүү их болоод байна. Окей. За. 1980-ад он хэлчихсэн тий. Окей. 1980-ад он бас юу болж исэн бэ гэх юм бол Америкийн засгийн газрын бондын хүүгийн өгөөж маш өндөр болсон. Юу хийсэн бэ гэх юм бол инфляц маш өндөртэй байсан учраас бодлогын хүүгийг дээшлүүлсэн. Окей. Бодлогын хүүгийг дээшлүүлэх юм бол зээлийн хүү өндөр болдог, санхүүжилтийн өртөг өндөр болдог, мөнгөний үн ханш маш өндөр болчдөг. Окей. За, 1980-ад онд ерөөхдөө банкны хадгаламжийн хүү өндөр болсон. Зээлийн хүү маш өндөр болсон. Байр авах үн одоо хүүгийн төлбөр маш өндөр болсон. Энэгээр яадаг юм бэ гэх юм бол эдийн засга боочдөг байхгүй юу? Зээл авахгүй юм байна, орон сууц авахгүй юм байна, зээлэр юм авахгүй юм байна. Компани дээр ерөөхдөө ийм өндөр хүүтэй зээл авахгүй гэх юм бол авха болоод тэгээд хүмүүс ерөөхдөө энэ мөнгө авах, зээл авах, компани санхүүжүүлэх гих мэт чинь өртгөн дэндүү өндөр болохоор ерөөхдөө зээл авдаг юм. Эдийн засгийн идэвхтэй байдал нь буурчдаг. Тэргээрээ дамжуулаад эдийн засгийн өсөлт нь буурдаг. За тэргээрээ дамжуулаад ерөөхдөө мөнгөний одоо зах зээл дээр байгаа мөнгө багасдаг. Бага мөнгөний эргэлтийн одоо цикл нь удаашрдаг. Тэгээ энэгээрээ дамжуулаад ерөөхдөө инфляц буурдаг гэсэн теори байгаа. Макро эдийн засгийн. За. Эдийн засгийн алаад ерөөхдөө инфляцийг багасгаж байгаа. За. COVID-19 та савалч тэгээд Украины дайнд гих мэт шинс болж Америкийн засгийн газар маш их мөнгө хэвлсэн, инфляц өссөн. Тэгээд инфляцийг багасгахын тулд те өнгөрсөн 2 жилийн 3 жилийн хугацаанд Америкийн засгийн газар юу хийж байна гэх юм бол Америкийн засгийн газар биш, Төв банк юу хийж байна гэх юм бол зах зээлийн хүүгийг өсгөж байгаа. Инфляцийг бууруулахын тулд. Хэцүү юм юу юм бэ гэх юм бол хүү дээшлүүлэх юм бол хартаа өөрийгөө төлөх ёстой хүүгээ бас дээшлүүлээд байгаа. За. 24 их 80 доллар бонд зээл гаргацсан байна.
Энийг тэгээд хэн авсан байгаа юм бэ хэм? Хэдэн засгийн газар авсан байгаа? Европын засгийн газрууд авсан байгаа. Гадаад банкуд авсан байгаа. Америкийн дотоод банкуд авсан байгаа. Америкийн иргэдүүд авсан байгаа. Хөрөнгө оруулалтын сангууд авсан байгаа. Америкийн засгийн газар өөрөө ч бас нэг авдаг. Хизээний цагт Америк улс ийм их хүү, ийм их зээл иргэнт төлд хийж чадхааргүй болчихноо. Окей? За. Тэгээ ийм их мөнгө хаашаа явах юм бэ гэсэн одоо асуудал байгаа. 1980-аад оноос шал өөр. Окей? Төрөний үзүүлсэн энэ график гарч ирэхгүй. Окей? За. Засгийн газрын бонд худлаа юм байна. Дампуурах магадaltaй юм байна. Хүүг авах юм авахгүй юм мэддэхгүй юм байна. Инфляци маш өндөртэй юм байна. Тэ? Тэгээ юу хаашаа хөрөнгө оруулалт хийх вэ? Тэгээд 1930 онд харагдсан. 1929 онд харагдсан. Тэгээд тийм үедээ юу хийдэг юм бэ гэх юм бол мөнгөтэй хүмүүс тий. Хувцас авдаг. Тэгт хамаагүй хувцас авахгүй дандаа хамгийн топ хувцас авдаг. Тий. Бүр чулуу хувцаанууд авчдаг. Тий. Тэгээд дэлхийн хамгийн чулуу хувцаанууд юу юм бэ гэх юм бол Dow Jones Index, S&P 500. За. Тэг автомата дотор S&P 500, Dow Jones яагаад байгаа юм бэ? Хэмбэл эх хэдэн жилийн хугацаанд заа ёо баг багаараа тэгээд гинт энэ их мөнгөнийс энэ их 20 хэдэн $80-оос тэгээ бас өөр их үсрүүдээс тодорхой хэмжээгээс тодорхой хэмжээгээр энэ төрлийн хөрөнгө олтоос одоо засгийн газрын үнэт цаас бондудаас хүмүүс гараад заа ёо хамгийн чанартай хувьцаануудыг аа. Окей. Яг их юм бол хамгийн чанартай хувьцаанууд ер нь эдийн засгийн хэмжлэгт авчдаг аа. Окей. Мөнгө алга болчоод шинэ мөнгө гараад ирэх юм бол компаниудаас бэйж л гэдэг юм аа. Тэ. Гих мэдчлэн. За. Тим ерөөхдөө философ, стратег төр үндслээд S&P 500, Dow Jones энэ автомата дотор гадаад хувьцаанууд байгаа. Окей. За. Тэгвэл нэзээ болох юм бэ гэх юм бол ирэх 3, 5 магадгүй 8 жилийн хугацаанд би болох юм. Тэгвэл автомата яг юу юм бэ гэх юм бол би баян хилдэг урт хугацааны хөрөнгө олт шүү. Арилж ямаар байгаа юм бол өөр юм лөө хий. Тэ? Ганцхан жилийн хугацаанд хөрөнгө олттой хийгээд өгөөч авмаар байгаа юм бол автомата дотор 1 жилийн хугацаатай хөрөнгө олтын багцаас байгаа. Тэ? Тэгээд бусад урт хугацааны хөрөнгө олтын багцууд бүгдээрээ энэ Dow Jones S&P 500 гих мэтчлэн хөрөнгө оруулалтын бүтээгдэхүүн ийшээ орцсон байгаа. Тэ. Тэгээ хөрөнгө оруулалт хийх хугацаа нь урт хугацаа. Тэрийгэд урт хугацаанда тэ савлгаатай дээшээ доошо хэлбэлцдэг хаяа 3, 4, 5 хуваар унцдаг. Тим хэлбэлцэл дааж чадахгүй юм бол тэ автомат л хөрөнгө оруулалт хийсэн дими. За ёо. Окей. Яг их юм бол ирэх 3 4 жилийн хугацаанд тийм ийм удирдлагтай улсын эдийн засаг савлж л таар. Тийм. За. Тэгээ энэ тоглоом ерөөхдөө хизээ дуусах юм бэ гэх юм бол S&P 500 Dow Jones-ийн хөрөнгө олт хизээ дуусах юм бэ гэх юм бол энэ шилжил дуусаад тийм Америкийн засгийн газрын бондосоо хувьцаалуу шилжээд тэгээд өсөөд тэгээд хэдүүлээ гарчна. Бич гарчна автомата ч гэсэн тэр хөрөнгө олтосоо гарна. За. Тэгээ гарсны дараа ерөөхдөө дараагийн стратеги яах хэв. Тэгээд хизээ гарах юм бэ? Тэгээ гарсныхаа дараа хаашаа хөрөнгө олт хийх юм бэ? Ойролцооны 3 4 5 жилийн дараа ерөөхдөө тодорхой болно. За тэгээд Америк хаашаа явж байгаа юм бэ? Дэлхийн эдийн засаг хаашаа явж байгаа юм бэ? Европын эдийн засаг энэ бүх газрууд ерөөхдөө мяарж байгаа. Засгийн газрын үр хэмжээ өсөд байгаа. Засгийн газрын эдийн засгийн өсөлт нь муудаж байгаа. Тэгээ таад ингээ анзаарч байгаа юм бол энэ тэнд нөгөө иргэдийн сэтгэл хангалуун байдал тийм муудаал байгаа. Тийм бухимдаад байгаа. Тэгээ Америкт ч Японд ч байгаа хүмүүс л яриад үзэрээ заяа. Юу жилэх юм бэ гэх юм бол зарлага амир өсөд байна. Тийм амьдрал муудаад байна. Төлбөрийн дарамт нэмэгдээд байна. Тэгээ ардсан бо Монгол гайгүй шүү заяа. Энэ Америкийн эдийн засгийг өдөрч байгаа хүмүүс бүр Америкийн иргэний яг эсрэг юм хийгээд байгаа байхгүй юу? Тэ? Хилээ хаахгүй ирнэ, мөнгөө Украинд руу явуулчихдаг. Тэ? Гудамжинд баахан, тэ, хар тамхинг руу яваад байхад тэрийг тоохгүй ирнэ. Шал өөр юм дээр ингээд төвлөрөөд.
Тэг хүмүүс татвар төлөө тагаа хэрнэ, татварын мөнгө нь тэ иргэдийн төлөө биш. Дайн санхүүжил гих мэтчлэн рүү яваад байгаа нь амар сонь. Тэгээ энэ юм богомтл зуршлтоо үргэлж юм байхгүй. Хизээний цагт энэ тесэрнэ. Тэ. За ерөөхдөө энэ бүх хөдөлгөөн дээр өнцлөөд ерөөхдөө автомат юм багцуд байгаа шүү. Ирэх хэдэн жилүүдийн хугацаанд, ирэх хэдэн сарын хугацаанд дээшээ доошоо хилбэлцэнэ. Тэрнээ бэлэн байгаарэ. Гэхдээ миний зүгээс энэ стратеги маш ойлгомжтой. Тэгээд хэдүүлээ хамт нэг өгөөчтэй, аюулгүй, жоохон хилбэлцэлтэй давцгаая.